Жана та. За ингээ явсан. Ингээ явсан. Ингээ явсан. Айл ингэсэн, ингэсэн. Морь гарсан. Аа, морь гарахгүй даа, тэмээ гараад байгаа саяны. Аа, тэмээ гарсан. Идсэн. Идсэн. За би болохоор юу гаргасан. За Карлсбадский структур хийж эхлэх хамгаалт юм аа. Энэ тэмээ гаргахгүй бол та яах вэ? Одоо. Үсээ авлаа. Тэгэхээр морио одоо гаргахаас өөр аргагүй тий. Сэлгээ ихэхээс аргагүй. Сэлгэн. За манайхтай. Морио хар хаана хаана гаргадаг вүлээ хөвчлээ. Мөрийн даа. Зүйтэй. За манайх энийг авдаг. Аа, тэргээ хөвчлээ энэ гаргадаг. Шуурга сэлгэн. За энэ үед ийм нүүдлэж болж байсан А5 гэж үж болсон. Одоо ямар нүүдлэл хамгийн сүүлд? Хамгийн сүүлд Типичний хоо тий. Морио авцсан. Ааха. Тэгэхээр та яасан? Гол нь манайх энэ бэлдэх нүүдлэгээ. Ааха. Таныг нүүлэхгүйгээд хар өөдөөс чи яаж нөхөө? Б4 хийлэхгүй тулд B4 хийлэхгүй. Мэдээч хэрэг. Ингэсэн. Ааха. Тэгэхээр нь та зүйтэй. Бэлдсэн. Энэ морь хаана гарч ирдэг вүлээ? Энэ морь энд авсан. Тэмэр хүчин дайрч байна. Тэмэр хугацаанд. Ааха. Наад хүчтэй тэмээ чинь солидсон байна хар. За энэ дээр. Тэгэхээр та идэхүү төлөвлөгөөгөө их үү? Эхлээд төлөвлөгөөнийхөө дагуу. Нэг идлээ. Идчихье. Идлээ. Тэмээд өөрөө очиж иддэг юм байна. Өөрөө очиж идэх нь энд хүүс болох гэдэг учраас энийг иднэ гэсэн. Энэ тэмээг хаана гаргах юм бэ хар одоо? Одоо надад хэлж яг ингэж л авах хэрэгтэй. Өөр газар авахгүй тий. За тэгэхээр та төлөвлөгөөгөө явууллаа. За манайхын хүчтэй байгаа учраас явдгаар л явъя тий. Энэ тэрийг энд ирж хамгаалт юм байна хүүгээ. Тэгэхээр нь идлээ. Идлээ. За ингээд сулралтай хүү байна. За над морчин хаана очивол сайн байна? Таны морь. За эхний ээлж нь ийш явна. За би инглээ. Тэгэхээр за энэ байдлыг авна. Энэ довтлогооны аятайхан байдлыг авч байна. За дараагийнхаа та нэг аятайхан нүүдлүүдийг хийн гэвэл хаана их вэ? За би жишээ нь одоо яадаг чи инглээ гэж бодоо. Тэгэхээр нь за энэ дээр л төвшөхөн авч ирэх. А эхлээд морио төв рүүгээ авчирна. Нэг морь, нөгөө морио. Аа зүйтэй. За тэгэхээр нь би одоо яадаг чи инглээ гэж бодъё. Тэгэхээр нь за одоо энэ дээр хамгаалах гээд 3 хүчтэй байд. Инкээс өөр аргагүй. Тэгэхээр нь тэгэхээр нь дахиад ингэ гэдэг ийм л ойлголт.